Засаа бацхан өдөртөө өнөө жимчлэгээр Blox шир тоглоно. Тэгээ өнөөдөр өмнөх хэсгээр бид хэдэн тусалсан нэг хүн тусна. Манай King энэ удаад орж ирч чадахгүй. 2-7 нэг орж ирч чадахгүй. Тэгээд бичлэг эхэлдэг шигэ. Жимс ролти. Бум. Магма, бас яах вэ? Not bad. Яа нада магма байх үү? Нада хүчих, нада магма байхгүй. Энд чи юм уу? Дооч чи. За. А нэр дэдлээ дээр чадвар мянгас үүсгэнэ. Үчтэр зү би яг өөрөө муужиж байгаа аккаунт дээр нэг жимс дарсан байхгүй юу? Мхм. Тэгсэн чи жимс дарсан гэж бөөгнөр дарсан байхгүй юу? Тэгсэн чи буттаа унаацсан. Яа. Би хаарсан. Өвөө чи би магмагаас айтал сэллээ. Тэгээ магмагаас дарлаа. Чи магмаг юм уу? Баггүй. Юу гэдэг юм бэ? Яг уу столч уу? Өл. Рэд дөөг гин өвчтөл дөөг л очиж хэлдэ. Стол ич үү? Мэд. За стол хэлээ шүү. Хэлээ шүү. Уй. Хэлээ шүү. И. За за хэлээ. Тэгээ хэдүүлээ тэгээл grind лида одоо. Одоо бол хэдүүлээ Jeremy-гийнхаа хувцсыг яаж чагаа унгаа гал. Тэгээ Jeremy-гээсээ яваад дараагийнхаа хүсэлгээ орно. Эдийн хүлээ. Йоо йоо. Jeremy байна уу эхэлж хэдүүлээ шалгая. Харж эс замаараа шалгана. Би Jeremy байна уу шалгаа дээр юу? Тэ барах юм алгаа л гэж юм дөө. За би бол бүх би кодод бол хийцэн. Оо, Jeremy байна. Jeremy байна гэдэг чинь. Би бол ихээсээ баг руу ингээ гэж бодож байгаа guys. Одоо Dax B-ийнхээ V2-ыг аваад дараа нь Electric V2-ыг Electric 400 мас үргээд V2-ыг аваад галтчих байл маань. За, чи үлдсэн. Ой, би үхсэн. За надад говц сөнгөө гэж байгаа шүү. За silver hop. Бачи энэ chest-ыг аваад нэг үлээ darkness-ыг төрүүлдэг юм. За за тэлж падлын юм аа та. Энэ бол chest талаас зүгээр аваал байх хэрэгтэй шүү. Бачи та энийг ерөө аялах чий зөө. Огон өмнө хөшлөгдөж хүмүүсүүд амар туслахоо гэж бичсэн л байсан л та. Гэтэ би тэгэхээр энэ уншсан жилээ тэр хүмүүс нөө хэлхээ малчжээ. Одоо бичлэгийн нэгэнд ихлүүлсэн бол тэгэл. Ой, харж байна. Окуу ээ. Ата. Сэрроо пигээд хэдүүлээ. Jeremy-ийн говцыг киноныг маасхад оролтё. Гэв speed би говцааны хараа. Тэгэд бичлэг хэлье. За speed. Thank you.
харсан. Лавр гэдэг нь яг хоёр дахь төрөл сая коко оноосон та яг харсан. За тэгээд жимс тари. Манай манай он баг баг. За жимсэд алцгаая өнөөдөр. Оо тик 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 тик. Энэ бол миний нөгөө аккаунт. Яг тоглох аккаунт. Энэ үргэд дуусгам. Тэгээд лайк, subscribe дараад бичлэгээ. За за өнөөдрийн яз юм байла. Өнөөдрийн үдсэн та бүхэндээ баярлалаа. Тэгээд дараагийн хавчлагаар үзье. Дөр баярлалаа.